За сайн бацхан уу. Өмнөх хичээлээр тайлангийн загварыг хэрхэн боловсруулах вэ гэдэг талаар үзсэн. За тэгвэл одоо өнөөдөр тайланг хэрхэн илгээх вэ гэдэг талаар үзье. За би энэ дээр одоо загварыг оруулсан тайлангуудыг харж байна. Журмын авсралт 1, журмын авсралт 3, журмын авсралт 4 гэх мэтчлэнгээр доошоо нийтээ 24 шиг тайлангийн загвар орсон байна. За тэгэхээр эдгээр тайлангуудыг дээр нь дараад үзье. За эхний тайлан бол энэ жил сарын тайланг илтгэж байна. За сарын тайлан бол оныг нь сонгохоор тухайн оны 1, 2, 3 дугаар сар гэх мэтчлэнгээр явсараад 12 сарыг харуулж байна. За 24 оныг сонгохоор 24 оны тайлангууд, 22 оныг сонгохоор 22 оны тайлангууд харагдана. За тэгэхээр 23 оны 1 сарын тайлан илгээсэн байна гэсэн үг. За ийшээгээ ороод үзье. За энэ дээр бол одоо энэ өдрийн тайлан гарч ирж байна. Энэ өдөр бүр явуулдаг тайлан гэсэн үг. За өдөр бүр явдаг тайлан 23 оны 9 сар. За 9 сарыг сонгохоор 9 сар доторх нийт хоногуудын тарагдж байна. За журмын авсралт 4 рүү оръё. За энэ дээр болохоор энэ болохоор жилийн тайлан юм байна. 24 оны 23 оны тайлангууд бол энэ дээр харагдаж байна. За 22 оны болон 21 оны тайлангуудыг илгээгээгүй харагдаж байна. За гих мэтчлэнгээр явна. За тэгээд тайлан бүрийг дотроо хяналтын дарааллыг нь байгууллага бүр өөр дээрээ удирдах болно. За жишээлбэл энэ дээр журмын авсралт 1-ийг бол эхлээд Батболд ариун сайхан хишиг баяр гэсэн дарааллаар хянана гэдэг энэ тохиргоо хийж гин гэсэн үг. За журмын авсралт 3-ыг хянах тохиргоо, эрхийн тохиргоо гэдэг энэ зэсэн дээр дараад за 1-р шатан дээр Батболд хянана гэдэг энэ дээр оруулсан байж байна. За 2-р шатан дээр Алтан гац хянана хичээ. За 3-р шатан дээр Алтан гэрлийг хянана хичээ. За 4-р шатан дээр за хин ч хамаагүй тий. За амар санааг хянана гэдээ үзчихье. За ингээд баталгааж болчихё тийм ээ. За ингэх юм бол одоо энэ тайлан бүрэн хянагдаж дуусахын тулд энэ дөрвөн алхмаар хянагдах ёстой боллоо гэсэн үг. За өмнөх тайлангаа устгахчээ. За одоо би энэ дээр тайлангаа шинээр үүсгэх гэж даръя тий. Шинээр үүсгэх гэж дарахаар энэ чинь өдрийн тайлан учраас 2023 оны 9 сарын 1-ний өдөр гэдгийг сонгогдсон гарч ирж байна. За 1-ний өдөрт тайланг үүсгэх үү. За өнөөдөр 2 гэж үзээд 2-ны тайланг үүсгэе. За тайланг үүсгэхээр энд хянах ёстой ажилчдын тохируулсан нэр одоо энэ доор нь шууд гараад ирж байгаа гэсэн. Тэгэхээр энэ хүмүүс заавал одоо энэ алхмууд дээр хянагдчихэж энэ тайлан бүрэн хянагдаж дуусаад хамгийн сүүлийн амар санаа хянснаар Эрдэнэс Монгол руу тайлан шууд автоматар илгээгдэнэ гэж ойлгож байгаа. За одоо тайлан дээр дарахаар тайлангийн загвар гарч ирж байна. За тайлангийн загвар дээр мэдээлэл оруулахдаа бол энэ Excel-тэй адилхан маусаа товшоод за энэ дээр утгаа оруулчихна. За тэгээд курсорынхоо сумаар ингээд дээшээ доошоо гүйлгэж чинь гэсэн. За 2500 ингээд за би зөвөр жишээ болгоод хинт ингээ хамаагүй мэдээлэл оруулъя. За гих мэтчлэнгээр за хадгалчихъя тийм ээ. За хадгалсан тайлангаа хаачи. За энэ бол одоо хадгалагдсан байна тий. За илгээгээгүй учраас энэ ногоор өгөө чинь. За би илгээчихье. Хянуулахаар илгээх буюу 1-р шатны хяналт руу шилжүүлье. За ингэхээр илгээсэн хүний уртл ногоороод Батболд 23 оны 9 сарын 8-нд илгээсэн гэсэн төлөвт шилжиж байна гэсэн. За одоо үүний дараа 1-р шатны хяналтан дээр ороод ирнэ. 1-р шатны хяналтан дээр за Батболдын энэ журмын авсралт 1 23 оны 1 сарын тайлан бол ороод ирж байна. За энэ 23 оны 9 сарын 9-ний өдрийн тайлан юм ба шүү дээ. За энэ дээр дарж хагаад миний орон суугын тарагдж байна. За зөвшөөрөх бол зөвшөөрөх гэдэг дээр дарчихна. За ингэхээр 1-р шатанд зөвшөөрчлөө гэсэн үг. За ингээ 2-р шатанд Алтан гац, 3-р шатанд Алтан гэрэл, 4-р шатанд амар санаа гэх мэтчлэн энэ хүмүүс хянагдсны дараа Эрдэнэс Монгол руу илгээх хэсэг рүү шууд одоо Эрдэнэс Монгол руу хин гэдэг хүнийг одоо тохируулсан байгаа тэр хүн рүү шууд мэйл рүү нь илгээгдэн бас систем дээр харагдана гэсэн үг. За энэ хүн хүлээгээд авсан тохиолдолд бол энэ дээр Эрдэнэс Монголын дараагийн хүлээж авах төлөвийн харагдана гэсэн үг. За одоо энэ хяналтын цонхон дээр бол за та бүхэн харж байгаа энд бүгд жилийн,
улирлийн, сарын, 7 хоногийн өдрийн гэдэг таабнууд харагдаж байна. За энэ бол тайланга ангилж байна. За жилийн тайлангууд бол энэ хоёр байгаа юм байна. Өдрийн тайлангууд бол энэ байгаа юм байна. Сарын тайлангууд бол энэ байгаа юм байна гэх мэтчлэнгээр. За Эрдэнэс Монгол руу илгээгдсэн тайлан энэ хоёр байгаа юм байна. Эрдэнэс Монгол хүлээж авсан тайлан бол бас энэ хоёр байгаа юм байна. За тэгээд тухайн тайлангийн нэр болон нэрээс нь хайх боломжтой байгаа. За одоо сая 1-р шатанд хянагдсан учраас 1-р шатны хяналт чеклэгдээд ороод ирж байна гэсэн үг. За гих мэтчлэнгээр тайлангаа хаана явж байгааг харчихна. За бусад тайлангуудаа ч гэсэн одоо шууд ингээ харахаар за 22 оны тайлан илгээгдсэн юм, 23 оны тайлан илгээгдсэн юм байна гэдгийг энэ дээрээс харагдаа явчихна. Анхаарал тавьсанд баярлалаа.